Хүчлийн яам салбарын мэрэгжилтэн боловсон хүчнүүдийг бэлтгэх хүний нөөцийг нэмэгдүүлэх үүднээс оюутнуудыг гадаад дотоодын ихтэй сургуулиуд болоод мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд тэтгэлгээр сургах зарим чиглэлийн хөнгөлөлт үзүүлэх бодлого хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Тухайн бодлогын хүрээнд 5-р сард нийслэлд нээлттэй өдрөлгийг зохион байгуулж олон нийтэд танилцуулах хийнэ гэж зам тээврийн хөгжлийн сайд Биян Бодсогт хэллээ. Өнөөдрийн байдлаар хятад улсад бол зам харилцааны их сургуулиар орчим оюутан за бос сургууль нийлээд 100 орчим оюутны удаас 100% хятад улсын одоо тэтгэлэгтэй суралцах боломж олонж бүрдүүлж байна. За Оросын холбооны улсын одоо зам тээврийн их сургууль одоо хуучмал мэдээ гэж ярьдаг байсан. Энэ сургууль одоо бас 100 орчим оюутныг бас одоо тэтгэлэгтэй сурах боломж олонж бүрдүүллээ. За мөн одоо өнөөдөр бас холбооны бүгднах Герман улсын одоо тэтгэлгээр 100% тэтгэлгээр одоо бас мэрэгжлийн одоо сургуульд үйлдвэрлэлийн төвд 3 жилийн хугацаатаа 100% одоо Герман улсаас зардлын даахаар 15 оюутныг бас сургахаар боллоо. Ийм байдлаар цааш цаашдаа бид нар одоо Оросын холбооны улс, Хятад улс, холбооны бүгднах Герман улс, Солонгос улс, за мөн одоо бас Катар улс зэрэг одоо улсуудад одоо бас гадаад боловсон хүчнээс болж өгөл одоо холбогдох одоо тухайн одоо улсынхын зардлаар одоо сургах юм аса бодлогыг барьж байна. За Монгол улс суралцж байгаа бол бас гадаад суралцж байгаа оюутнуудынхаас тэтгэлэг олгох бас одоо амжилттай сайн суралцж байгаа оюутнуудаас замын зардлыг нь бас одоо зам төрийн салбарын одоо харьяа байгууллагуудаас тодорхой хэмжээ хөнгөлөх, дэмжлэг үзүүлэх ийм бодлого бас хийж хэрэгжүүлж эхэлсэн. Эрүүл мэндийн салбарт ажиллах сувилагчид утагдалтай байна.